танд хэрэгс нэтгэл болон хэрэгсэд ихтэй хатуу хатуу байна. Хан тэр ямар үдүс сурч явуулж танд яваач юм бэ гэж. Миний бизнес яг нөө сүнс гараад яг явж байгаа тийм зурм өр хөртлөгчлөж шүү дээ. Танд хэрэгс нэтгэл болон Игэл телевизийг сонгоод үзэж байгаа үзэгч танд маш их баярлалаа. M77 нэвтрүүлгийн Энэдогийн дугаар үзэгч танд хүрч байна. Тэгэхээр өнөөдөр бид яагаад хүн чанар алдагдаж байна вэ гэсэн сэдвийн дор тантай ярилцсан. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Найдварын өвч хулгааны пастор Батуул оролцож таны асуултанд хариулах юм аа. Танд энэ өдрийн мэнд төргий. Баярлалаа. За тэгэхээр цаг зав гаргаж хүрэлцэн ирсэн дүүний өмнө бас үзэгчтэй хамнаас баярлалаа гэж хэлмээр байна. Бас яг энэ нэвтрүүлдэг оролцож байгаадаа маш их баяртай байна. Тэгээд нэвтрүүлгийг үзэж байгаа бүх үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэж байна. Тэгэхээр хоёлаа үзэгчтийнхээ хариултыг сонсоод нэвтрүүлгийг өргөжлүүлье. За. Тэдний нэг ойшоож ойлгохгүй тэнийг амтгалтай гэж байна. Одоо байгаа нийгэм л иймэрхүү агамжтай. Нийгмээсээ шалтгаалал сайн хүн нүвс нугасаа олон байгаа шүү дээ. Үгүй хүн өөрөө өөртөө дүнэлтэй хэрэгтэй. Гэр бүлийн амьдрал тийм ээ өсөж хүмүүжсэн мэт. Тэрнээс л шалтгаалж авах гэж байна. Одоо манай хөдөөд бол хүн чанар бай. Ич сэтгэлгүй болоод байгаа. Тийм харагдаад байгаа хөөхгүй. Хүн биш те. Техник хүмүүсийг сургах. Бидний үед ч одоо ярээс экстэйч нэг ах цахалыг хүндэлдэг байсан. Тэрэндэл байсан баг. Тий. Одоо ширнтийн хүндлэх юм байхгүй юм шүү дээ. Тэрээс хүн чанар бол нэр үндэ алга болсон л үг бас. Сургууль юм сурч байна. Энэ нэг юу. Тэрний нэг ойшооч ойлгохгүй тэнийг амтгалтай гэж бодсон шүү дээ. Тэрээс хүн чанар алдна гэж яаж явах вэ? Тэрээс хүн чанар алдна гэж яаж явах вэ? За тэгэхээр ухамсар муутай хүмүүсийн хийдэг үйлдэл юм аа гэж сая бас үзэгч хэлж ахшиг байна тийм ээ. Яг нь тэгээд энэ шилжилтийн яг ийм нийгмийн үед хүн чанар алдагдах гэдэг үзэгдэл бас нэлээ газар авж ийн гэж хаасаагүй ярилцж байна. Тэгээд бид нэр хүн чанарын талаар ярихын тулд түүний яг язгуур үндсийг нь бид нэр ярих зүйтэй. Тэгэхээр хүн чанар гэдэг бол үндэ яг бурхан чанараас тэ гаралтай юм а гэж би хэлдэг. Тэгэхээр бурхан хүнийг бүтээхдээ өөрийн дүр төрхийн дагуу бүтээнэ гэж хэлсэн байгаа. Өөрийнхөө дүр төрхийн дагуу бүтээе гэж. Тэгэхээр энд бол яг хүн чанар яа харахгүй бурхнаас гаралтай. Хэрвээ бид нэр яг тэр язгуур тэ үндсээ хэрвээ бид нар олж таних юм бол хүн яг энэ мөн чанарыг ямар тач тэ ямар ч нөхцөл байдал байсан ч бас алддаггүй маа тэ. Гагцгүй тэр үндэс мөн чанарыгаа байнга харж явах ёстой. Тэгэхээр мэдээж яг үндэс чанар руугаа яаж харах вэ гэдэг асуултанд хариултгүй бас дараа дараагийн үзэгчдийн хариултнаас гарч ирэх баг. Нэг нэг хөндлөх, хөндлүүлэх тэр юм л одоо байхгүй болчиход байна. Нэг нэг хөндлөх, хөндлүүлэх тэр юм л одоо байхгүй болчиход байна. Тэгэхээр сая үзэгчтэй бол мэдээж олон хүн санал нэгдэж байгаа. Хөндлөх, хөндлөдөх ёс алдагдчихэ гэж тийм ээ. Хөндлөх тал дээр Библиэлд ингэж хэлсэн байдаг. Хэрвээ үнэхээр хүмүүс чамд яаж хандаасаа гэж хүсэж байна. Эхлээд чи өөрөө тийхүү тэнддэрт хандаа гэж хэлсэн баа. Тэгэхээр хүндэтгэл яг юунаас үүдэлтэй вэ? Өөрийнхөө хэрвээ чи яг хэр хүндэлж байгаа гэдгээс. Тэгэхээр хүнээс бид нэр сайн үлсийг хэрвээ харахыг хүсэж байгаа бол өөрөө эхлээд тэр сайн үлсийгтэй гаргадаг байх тийм ээ. Библиэлд бурхны өгсөн хамгийн том тушаалуудын хоёр том тушаалуудын нэг нь бол хөршөө өөрийн адил хайрлаа гэж. Хэрвээ бид нар яг өөрсдийгөө хүндлэх тэр үн цэнэ хэрвээ бид нар ойлгох юм бол хэрвээ надад тийм үү байгаа эд зүйлсээ би өнөөдөр тийм маш нандинн энэ бол ямар үн цэнтэй вэ гэдгийг би ойлгож ухаарч тэрийг тийм хадгалж хайрлах юм бол би хүний яг тэр ижил эд зүйлсэд тийм үү би бас айгүй ойлгомжтой хандаж анхааралтай боломжтой хандах зүйтэй. Тэгэхээр яг энэ бол яг зөвэрэг хүндэтгэл надаас өөрөөс маань эхлэх юм аа. Тэгэхээр хэрвээ би өөрийнхөө тийм бие үл ошоогоод өөрийнхөө амьдралдаа тийм мунхаг шийдвэрүүд гаргаж байгаа бол тэгвэл нөгөө хүмүүсийн амьдралд байгаа тэр орчинд нь
би тэгэхээр та алдаа гаргаж байна гэсэн үг. Тэгэхээр яг өөрийгөө хүндэлдэг хүн бол юу гэж хэлэх вэ гэхээр миний эрх хаан дуусах вэ гэхээр чиний эрх чинь эхэлж байгаа тэр цэгээс тэ миний эрх дуусах юма гэсэн. Тэгэхээр энэ хүндэтгэл бол хүн болгон бас яг хархан зүйтэй. Бурхан бол яг биднийг яг тийм хүн тэ бас ийм байдлаар тэ энэ мөн чанарын дагуу тэ бүтээсэн. Тэгэхээр ер нь өнөөдрийн сэдв бол яагаад хүн чанар алдагдаж байна вэ гэж бид ярилцсаж байгаа тийм ээ. Тэг ингээд үзэгчтэй уулзаад ярилцаж байхад бидний үед бол өөр байсан. Хүн хүнээ хүндэлж байсан. Харин өнөөгийн залуучууд ингэж хүндлэгээ болчихлоо гэж ярьж байгаа. Тэгэхээр магадгүй энэ залуучуудыг одоо өсвөрүүдийнхнийг яг тэр өөрийгөө хүндлэх энэ зан чанарт суралцуулгад яг юу чухал юм болов? Мэдээж энэ гэр бүлийн бас хүмүүжил оролцож байгаа л да. Аа зөвөр яг өөрийнхөө би өөрийнхөө байдлыг ярих юм бол 90-ад оны яг дөнгөж шилжилтийн яг тэр үед ер нь хүн болгонд зах зээл гээд мөнгө төгрөг олох амьдралын хэцүү байдлаас олж маш үнэт цэнтэй гэдэг зүйлээ тэ бас алдаж эхэлсэн хүүхдүүдэд хайхархаа болцсон мөнгөний оронд одоо гэр бүлээ тэ золиослох жишээ нь тэгэхээр яг гэр бүлийн тэр боловсрал гэдэг зүйлийг бид нарт бас агуу төлхөө нийгэмд ярих ёстой. Тэгэхээр Библи яг юуны итгэл бишрэл байдаг үгээр голдоо яг үнцэн тийм ээ яг гэр бүлийн тэр үнцнийг маш хүчтэй их тулгаж тавьдаг. Тэгэхээр эцэг хүү хоёрын хооронд их тий охин хоёрын хооронд өвөг дээдсүүд тийм өнөөгийн үеийнх нь өвөг дээдсүүдтэй яаж хандах ёстой гэсэн энэ бүх харилцааг маш тодорхой ингэж бичсэн тэгээ таниулсан ном учраас бид яг энэ итгэл бишрэлийг дагаж мөрдснөөрөө бас маш их олон алдагдсан тэр тийм язгуур үндсүүдэд бид нэр эргээд сэргээд юм аа. Яг л тэр нь яг бурхнаас гаралтай юм аа гэдэг би харж байна. За дараагийн үзэгч яриа. Одоо байгаа нийгмийн иймэрхүү байгаа юм ч одоо нийгмээсээ шалтгаалал нийгмийн дагалт юм болж байгаа хэрэг. Нийгэм л нөлөөлж байгаа хэрэг та угаасаа тэгэл хүн бүр өөр урлаг сайн муу хүн сайн хүн нүс муугаасаа олон байгаа шүү. Нийгэм л нөлөөлж байгаа хта угаас тэгэл хүн бүр өөр урлаг сайн муу хүн. За нийгэм нөлөөлж байна. Тэгэхээр нөхцөл байдал ямар ч байсан ч хүн өөрөө өөртөө дүгнэлттэй байх нь айгүй чухал. Тэгэхээр итгэл энэ бидний итгэж байгаа итгэл бишрэлд юуг сургаж өгдөг гэхээр өөрөө өөртөө маш шударга дүгнэлтийг тавьж байгаа гэж. Өөрийгөө тийм муухраар шүмжлэх нь хаашаа. Харин өөртөө маш бодтой дүгнэлтүүдийг тавьж ер нь би цаашаа яг юу хийх ёстой вэ гэдгийг харж байгаа хэрэг. Тэгэхээр нийгэм бол угаасаа өөрчлөж л байна. Өөрчлөгдөж л байна. Ямар ч асуудлуудтай гарч байна тийм ээ. А гэхдээ өөртөө яг тийм яг суур үндэс болсон тэр мөн чанараа хадгалж чаддаг хүн бол энийг тийм ерөөсө давч чаддаг. Тэгэхээр энэ бол нөгөө талаас бас хөвшил явж байгаа тийм одоо Библиэд хэлсэн мэдэг төлөвшсөн хүн бол сайн мууг ялгах чадах тийм мэдрэмж нь дадлагчсан буюу хөвссөн байдаг гэж. Тэгэхээр хэрвээ механик араатай машиныг тий барьдаг хүн гар араа байнга тий одоо дүнгэж эхэлж байгаа хүн бол тэр гар араагаа тий сольж шилжүүлэх тэр байдлаа эхний ээлжинд айгуу тийм тий нүлээх зүтгэл гаргаж ийж уран жолоодлогч болдог шиг тэгээд дараа нь яванда тэр нь үсвэл айгуу хөвшил болчтой шүү дээ. Тэгэхээр бид нар өөрийнхөө яг тийм байдал өөрийнхөө мөрөөд өөрийнхөө бодол санаа өөрийнхөө тий үзэл бодол хандлага тэг үйлдэлүүд бид нар байнга тэг ингэж тэг шалгаж явах цэгэнж явах тэг миний хийж байгаа зүйл маань тэг надад ямар үр дүнгийг авчрах вэ тэг нөгөө хүмүүст маань энэ маань таалагдаж гэнэ үгүй гэдгийг байнга сахиж тэг явж чадах юм бол энийг ингэж дадлагжуулах тусмаа бид нарт энэ маань тэг хөвшил болоод дараа нь ямар нэгэн нийгмийн сөрөг нөхцлүүд стресстэй амьдрал дарамт яг энэ үед бид нэгэнд хөвшсөн учраас тэр сайн эрэгтэй зан чанараа сөрөг нөхцөл байдлаас бид нарт бас эвтэйхэн аваад гарах тийм сайхан чадварууд бид нарт суугддаг. Үзэгчдээ ийм 7-7 нэвтрүүлгийг хүлээн авч үзэж байна. Өнөөдөр бид яагаад хүн чанар алдагдаж байна вэ гэсэн сэдвийн дор тантай ярилцаж байгаа. Танд санал бодол байвал нэвтрүүлгийн дагуу гарч байгаа имейл хаяг болон утсаар бидэнд илгээх боломжтой. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор найдварын өвч хулганы пастор Батуулд оролцож таны асуултанд хариулж байгаа. Нэвтрүүлэг үргэлжлүүлж байна.